Надад нэг үе байсан. Ямар сайт дээр тоглох ёстой? Тэд хэрхэн ажилладаг талаар огт ойлголтгүй байсан. Зүгээр л реклам дээр гарсан эхний сайт руу орж мөнгө хийж юу болж байгааг огт бодолгүйгээр тоглодог байсан. Ихэнхдээ үр дүн нь адилхан, мөнгө хурдан алга болдог. Бодиттой тоглох боломж бараг байдаггүй. Гэхдээ хамгийн таагүй зүйлс нь энэ биш байсан. Хамгийн асуудалтай үеийн ямар нэг байдлаар хожих үед ихэлдэг байсан. Гэнэт шалгалтууд гарч ирнэ, хязгаарлалт тавигдана. Ойлгомжгүй шаардлагууд нэмэгдэнэ, харин дэмжлэг нь эсвэл огт хариуцахгүй, эсвэл бисэн хариултаар хязгаарлагдана. Ийм үед асуудал тоглоомонд биш, харин платформд байгааг ойлгож эхэлдэг. Цаг хугацаа өнгөрөх тусам онлайн казино гэдэг нь зүгээр нэг зугаа биш, харин бүтэн систем гэдгийг ойлгож эхэлсэн. Сайт хэрхэн ажилладаг, ямар дүрмтэй, гүйцэтгэх хэр хурдан хийгддэг, аккаунтын хамгаалалт ямар түвшинд байдаг. Энэ бүхэн эцсийн туршлагад шууд нөлөөлдөг. 2026 онд байдал бүр ч төвөгтэй болсон. Алдартай платформуудын дизайныг яг хоосон интерфейс, бонус, бүр сэтгэгдэл хүртэл дуурайсан мянган мянган хурамч сайтууд бий болсон. Анх харахад ялгах бараг боломжгүй. Гэхдээ ийм сайтууд лицензгүй, зөвхөн мөнгө хүлээн авах зорилготой ажилладаг. Тиймээс өнөөдөр би энэ дэлгэрэнгүй таймыг хийж байна. Зөвхөн өөрийн туршлага, бодит нөхцөл байдал болон практик дээр шалгасан гурван платформ: 1xBet, Melbet, BizBet. Нэг чухал зүйлийг шууд хийх хэрэгтэй. Би үргэлж зөвхөн шалгагдсан холбоос ашигладаг. Монгол хэрэглэгчдэд зориулсан албан ёсны сайтууд видеоны тайлбар болон бэхлэгдсэн сэтгэгдэл байгаа. Бүртгүүлэхдээ заавал STOP 999 promo код ашиглаарай. Энэ нь бонус идэвхжүүлж, эхний балансыг нэмэгдүүлсэн слотыг эрсдэл багатай турших боломж олгоно. Одоо платформууд руу оръё. 1xBet миний хувьд удаан хугацаанд хяналт, аюулгүй байдлын ойлголттой холбоотой байсан. Би үргэлж эхлээд хамгаалалтыг тохируулдаг. Энд энэ нь сайн хэрэгжсэн. Хоёр шатлаас баталгаажуулалт холбох, нэмэлт баталгаажуулалтын арга ашиглах боломжтой. Нэг удаа өөр газраас нэвтрэх оролдлого хийхэд систем өөрөө зогсоож баталгаажуулалт шаардсан. Тэр үед хамгаалалт нь зүгээр формал зүйл биш, бодитоор ажилладаг гэдгийг ойлгосон. Интерфейсийг мөн онцлох хэрэгтэй. Функц ихтэй хэрнээ хурдан, илүүдэл зүйлгүй. Казино хэсэгт маш өргөн сонголт бий. Олон мянган слот, алдартай провайдерууд. Шүүлтүүрийн систем нь тоглоомыг төрөл, провайдер, бонусоор ангилж харах боломж олгодог. Олон тоглоом хооронд хурдан шилжиж, хэд хэдэн tab нээсэн ч гацалт үүсдэггүй. Мөн платформ нь браузер болон гар утасны app дээр адилхан тогтвортой ажилладаг. App нь янз бүрийн төхөөрөмжид сайн тохирсон, хурдан ачаалдаг, хүчтэй интернет шаарддаггүй. Удаан хугацаанд тоглоход энэ нь илүү мэдэгддэг. STOP 999 promo код ашиглавал 100 депозитын бонус болон 150 free spin идэвхждэг. Энэ нь балансыг нэмэгдүүлэхээс гадна янз бүрийн слот турших боломж олгодог. Мөн 1xBet дотоод бонус урамшууллын систем бий. Тогтмол шинэ саналд нэмэлт бонус гардаг. Урт хугацаанд энэ нь нэмэлт давуу тал болдог. Одоо Melbet-ийн тухай. Энэ платформ дээр би тод байдал, тогтвортой ажиллагааг илүү үнэлдэг. Тоглоомууд шууд провайдеруудаар дамжиж ажилладаг. Өөрөөр хэлбэл, үр дүнг платформ биш, хөгжүүлэгч тал тодорхойлдог. Энэ нь оролцоо байхгүй, илүү шударга тоглоом гэсэн үг. Интерфейс нь ойлгомжтой, логик бүтцтэй. Хэсгүүд зөв байрлалтай, шилжилт хурдан. Богино хугацаанд орсон ч хэрэгтэй зүйлсээ амархан олдог. Тоглоомын каталог өргөн. Сонгодог болон орчин үеийн слот, бонус раунд, үзүүлэгчтэй тоглоомууд, мөн live казино багтсан. Бүх зүйл зөв ангилсан, хайст сайн ажилладаг. STOP 999 promo кодоор бүртгүүлэхэд 100 бонус болон 150 free spin өгдөг. Энэ нь ихсэхэд маш тохиромжтой. Мөн 7 хоног бүр ойролцоогоор 10,000 cashback байдаг. Энэ нь алдагдахын эсэхийг буцааж, тоглоомыг илүү тогтвортой болгодог. Нэмэлтээр дахин депозитын бонус, төрөл бүрийн акцууд тогтмол гардаг. Удаан хугацаанд ашиглахад энэ нь уян хатан байдлыг нэмэгдүүлдэг. Мөнгө таталтын хувьд Melbet тогтвортой. Верификац хийсэн бол хүсэлтүүд асуудалгүй боловсруулагддаг. Их дүн дээр нэмэлт шалгалт байж болох ч энэ нь лицензтэй платформд хэвийн зүйл. Одоо BizBet. Энэ платформ технологийн ач холбогдлыг харуулсан. Интерфейс маш энгийн. Илүүдэл зүйлгүй. Бүх үйлдэл хэдхэн даралтаар хийгддэг. Ялангуяа гар утсанд тохиромжтой. Сайт маш хөнгөн. Сул интернеттэй үед ч хурдан ажилладаг. Энэ нь ашиглахад шууд мэдэгддэг давуу тал. Тоглоомын сонголт түрэгдсэн. Сонгодог слот, орчин үеийн механиктай тоглоомууд, бонус функцүүд бүгд бий. Хайст, ангилал сайн ажилладаг. Дэмжлэгийг мөн онцлох хэрэгтэй. Нэг удаа мөнгө татахдаа алдаа гаргасан. Өөр газар асуудал үүсэх байсан ч энд хурдан шийдсэн. Хариу шууд ирж, асуудал төвөггүй шийдэгдсэн. STOP 999 promo кодоор энд мөн 100 бонус болон 150 free spin идэвхждэг. Үүн дээр cashback болон loyalty хөтөлбөр нэмэгддэг. Cashback нь алдагдлын эсэхийг буцаадаг, харин loyalty хөтөлбөр нь идэвхтэй тоглогчдод нэмэлт бонус өгдөг. Энэ нь урт хугацаанд тоглоомыг илүү тогтвортой болгодог. Санхүүгийн хувьд BizBet хурдан. Верификацийн дараа мөнгө таталт сааталгүй явагддаг. Мөн болсон төрлийн төлбөрийн арга дэмждэг. Төгсгөлд нь хэдэн зарчим хуваалцъя. Хэрэв сайт удаан товзам алдаатай байвал шууд гарах хэрэгтэй. Энэ нь техникийн сул байдлын дохио. Хэрэв эхний мөнгө таталт дээр асуудал гарвал бас анхаарах хэрэгтэй. Найдвартай платформуд эхний төлбөрийг хурдан хийж итгэл бий болгодог. Бонусын нөхцөлийг үргэлж шалгах. Хэрэв аль сон байвал эрсдэлтэй. Мөн холбоосыг шалгах. Сайт төгс харагдаж байсан ч жинхэнэ гэдгийг батлахгүй. Албан ёсны холбоосууд тайлбар болон бэхлэгдсэн сэтгэгдэлт байгаа. Stop 999 promo код ашиглан илүү давуу нөхцлөөр эхлээрэй. Цугт нэгдэж өөрийн туршлагаа сэтгэгдэлт хуваалцаарай. Ялангуяа мөнгө таталт хэр хурдан хийгдсэн, ямар бонус хамгийн хэрэгтэй байсан талаар. Та бүхэнд шударга тоглоом, тогтвортой төлбөр, зөв шийдвэрийг хүсье. Дараагийн удаа уулзъя.